Засгийн газрын 12 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаар хэлэлцсэн асуудлын талаар Шадар сайд цотоодор мэдээлэл хийлээ. Мэдээллээр засгийн газрын хуралдаанаас 3 шийдвэр гаргасан бөгөөд Улсын онцгой комиссоос санал болгосон Улаанбаатараас бусад аймагуудад тогтоосон өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг 13 дугаар сарын 31-ний өдрөөс 2021 оны 3 дугаар сарын 31-ний өдрийг дуустал сонгохоор шийдвэрлэжээ. Ингэснээр аймагуд буцаад хэвийн амьдралд орох боломжтой болсон, харин хөлийн бүх бомдоор нэвтрэх зорчигч тээврийн хөдөлгөөнийг төр зогсоосон шийдвэрийг 3 дугаар сарын 31-ний өдрийг дуустал сунгалаа. 12 дугаар сарын 29-ний өдөр үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргийн мандуулсны 109 жилийн он баяр тохиолоо. Социализмын он жилүүдэд энэхүү түүхэн өдрийн үн цэнийг ойшоолгүй ирсэн ч Улсын хурлын 2007 оны 8 дугаар сарын 16-ны хуулиар энэ өдрийг нийтээр тэмдэглэлт өдөр болгон улмаар 11 оны 12 дугаар сарын 23-ны өдрийн хуулиар үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярын өдөр хэмээн нийтээр тэмдэглэх баярын өдөр болгохоор хуульчилсан байдаг. Түүнчлэн энэхүү өдөр улс нийтээр амардаг билээ. Тээврийн хэрэгслийн бүртгэл хөтлөх улсын дугаар олгох журмын 12-ийн 5-д сонирхол татгууз улсын бүртгэлийн дугаарыг үн хаялцуулах замаар худалдан борлуулна хэмээн заасан байдаг. Энэ дагуу Азийн гих тодорхойлолтой улсын дугаарыг дуудлах худалдаагаар борлуулахаар болжээ. Уг ажлыг Авто тээврийн үндэсний төвөөс Монголиа захин хөтөлбөрөөр дамжуулан зохион байгуулж, зам тээврийн хөгжлийн яам, захин хөгжлийн үндэсний хороотой хамтран ажиллажээ. Өмнө нь шудраг өсөлтөө хэрэглэгчдийн төлөх газраас авто замын Азийн дугааруудыг төрийн үйлчилгээ, тэр дундаа хог тээвэрлэх автомашинд тавьж байхаар дуудлах худалдаанд оруулж, олсон мөнгөөрөө хүмүүнлэг, нийгмийн сайн сайхан үүсэл зарцуулах хүсэлт гарган холбогдох байгууллагуудад хандаж байсаажээ. Аукшн цэг, Транспет цэг хэмээн сайтад хандан дуудлах худалдаанд оролцох боломжтой бөгөөд авто тээврийн хэрэгслийн бүртгэл хөтлөх улсын дугаар олгох журмын дагуу үн хаялцуулах ажиллагааны ялагчтай байгуулсан гэрээ улсын бүртгэлийн дугаарын захиалгыг үндэслэн зөвхөн түүний өмчлийн тээврийн хэрэгсэлд дугаарыг олох ажээ. Баян-Улгийн аймгийн бүх сумдад монгол хэлээр нэрлэгдээгүй засаг захиргааны нэг чухал өмч байгаасгэд хяналт шалгалт хийж үзэхэд Улаанхус, Дэлгүүн, Сагсай сумдад шинээр байгуулагдсан байгуудад казак хэлээр оноос нэр өгсөн зөрчил илэрсэн байна. Зөрчлийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд хандаж тухайн байгуудад оноос нэрийг өчигнөө болгож залруулжээ. Мөн ГЯД 600 тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 1-р заасны дагуу байгууллага аж ахуй нэгж иргэдийг газар зүйн албан ёсны нэрийн тухай мэдээлэлээр хангах, газар зүйн нэрийг зөв bijих, хэрэглэх, хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулж, зөрчил дутагдлыг арилгах, иргэний бүртгэлийн мэдээллийн санд зөрчилдөө бүртгэгдсэн иргэдийн мэдээллийг зөв болгох, цаашид ийм зөрчил гаргуулахгүй байх талаас нь ажил зохион байгуулж ажиллах, нутаг дэвсгэртэй хамгаалах газар зүйн нэрийн хэрэглээнд хяналт тавьж ажиллахыг холбогдох төрийн байгууллага болон тодорхой сүмдийн засаг дарга нарт даалгаварсныг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөх газраас мэдээллээ. Энэ сарын 17-ны өдөр Баянгол дүүргийн 11-р хоронд байрлах Сайн Ломбардыг дээрэмдсэн хэрэг гарч байсан. Тодорхойлбол зурагтын эцсийн Сайн Ломбардад 25-аас 35 насны орчим залуу дайран орч хутга тулган тоо хэмжээ ширхэг тодорхойгүй үнэтэйдлүүд 1 сая орчим төгрөгийг дээрэмдэн зөвтсөн байдаг. Уг этгээдийг 90 сурвалжиж байсан бөгөөд энэ сарын 29-ны өдөр 11 цагийн орчимд эрүүгийн цагдаа нийслэлийн цагдаагийн албаагчид Баян зөвхөн нутаг дэвсгэрээс баривчилжээ. Түүнээс одоо мэдүүлэг авч байгаа бөгөөд үргэлжлүүлээд цагдаа хорих юм байна. Түүнчлэн тус этгээд нь өмнө нь 2-3 удаа ламбаар дээрэмдсэн хэрэгээр шалгагдаж эрүүгийн хариуцлага хүлээж байсаажээ. Аранга аймгийн Батцангин суманд COVID-19 салдвар бүртгэгдэж, голомдод бүс нутгаар бүртгэгдээд байсан. Үүнээс хойш төс суманд 28 хоног шинэ тохиолдол бүртгэдэггүй тул халдварын голом тагцсан хэмээн үзжээ. Тус аймгийн эрүүл мэндийн газрын дарга Ганимагийн мэдээлснээр зөвөрлөгдсөн халдварын тохиолдлууд нэг гэр бүлийн хүрээнд бүртгэгдэж хязгаарлагдсан байна. Аймгийн хэмжээнд бүх нийтийн бэлэн байдлын зэрэг чилжиж, эрсдлийн үнэлгээг тухайн бүрхийн салбар хооронд уялдаа холбоотой ажилласны үр дүнд халдварын голомтыг цомогтгожээ. Мөн аймгийн засаг даргын нөөц хөрөнгөөс 178 сая төгрөг шийдвэрлэж, амьсгалын аппарат, хүчил дөрвч өдрүүлэгч, зайнаас халуун хэмжигч, туслын памп болон тарианы памп зэрэг тоног төхөөрөмж 104 сая төгрөгийг шийдвэрлэж, хувийн хамгаалах хувьц хэрэгслийг аймгийн онцгой комиссоос эрүүл мэндийн байгууллагуудад хуваарлан ажиллажээ. Улсын онцгой комисс таниулын хэлтсээс өнгөрсөн 11-р сарын 27-нд Аранга аймагт COVID-19 халдварын батлагдсан тохиолдлын ойрын хавтал ирсэн тухай мэдээллийг өгсөн. Энэ дагуу Тус аймгийн Батцангин суманд 2 цагийн дотор тэг зогсолт хийж сэжигтэй тохиолдол болон түүний ойрын
хартал болох 9 хүнээс сорьц авсан байна. Шинжилгээгээр 3 тохиолдлын онш батлагдаж цэргийн төв эмнэлэгт шилжүүлсэн ажээ. Одоогоор батлагдсан 3 тохиолдлын 2 нэгдэж өнгөрсөн 12 дугаар сарын 25-нд аймагт ирсэн. Эдгэрсэн 2 иргэнийг Батцэнгэн сумын Улаанчуулга багш шууд гэрт нь хүргэсэн байна. Харин 3 дахь иргэний биеийн байдал хөнгөн эмчилэн тусгаарлагдаж байгаа ажээ. Манай улсад дотоодод халдвар бүртгэгдэж хөл орой дотоох болсноор импортын бүтээгдэхүүнүүд ховордоод байгаа. Ялангуяа нарийн ногоо өндөгний импорт удаашрснаар эрэлт нэмэгдэж үнэ нь өсөж байгаа юм а. Шинэ жилийн баярын өдрүүдэд бэлдэж иргэдийн нарийн ногоо, жимс, өндөгний хэрэгцээ дотоодод эрс нэмэгдэж эрэлттэй байв. Хөөсний дэлгүүрүүд өндөг, жимс, нарийн ногоо ховорцсон тул өндөг авах иргэд худалдааны төвүүдэд урт дараалал үүсгэх болжээ. Тухайлбал Барс худалдааны төвд иргэд өглөөний 5 цагаас эхлэн дугаарлаж зарим нь өндөг нарийн ногоо авч чадалгүй буцаа тохиолдол цөөнгүй байгаа хэмээн иргэд мэдээлж байна. Их Британи анх алдарсан халдварлах чадвар өндөртэй COVID-19 шинэ хувилбар Америкийн нэгдсэн улсад анх удаа бүртгүүллээ. Тодорхойлбол Колорадо мужийн орсон суугч 20 настай залуу эрэгтэйгээс уг вирус илэрчээ. Гэхдээ тухайн өвчин нь ойрын хугацаанд гадаадд зорчоогүй тул хаанаас халдвар авсан нь тодорхойгүй байгаа ажээ. Америкийн нэгдсэн улсын халдвар төвчин судлалын мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар COVID-19 шинэ хувилбар мэдэгдэлгүй хүн амын дунд тархсан байх өндөр магадaltaй байгаа юм байна. Дээрх нэрлэгдэж байгаа шинэ хувилбар нь энгийн COVID-19-с 70%-аар хурдан халдварладаг ба дэлхийн 17 орнд илрээд байгаа ажээ. Өнгөрсөн 7 оноос эхлэн Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа Их Британаас ирэх зорчигчдоос COVID-19-гүйгээр нотлохыг шаардах болсон байна. Өөр хэд хэдэн улс орон Их Британий иргэдийг хүлээн авахаар зогсоогоод буй юм а. 2021 оны 1-р сарын 1-ний өдрийн байдлаар 7764 хүнд шинжилгээ хийхэд 5 хүнээс вирус илэрчээ. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн нэг сэвлэгч Баянзүрх дүүргийн эмнэлгийн голомттой холбоотой тусгаарлалт байсан 2 хүн мөн Мөнх Хадаа компани 2 хүнээс коронавирусын халдвар илэрчээ. Халдвар авсан их урхаг судалж тандалж байгаа бөгөөд Мөнх Хадаа компани нийт 116 ажилтны ойрын хавтлын 24 хүнийг тусгаарсан бол 2 дахь хавтал 92 хүн нийт хүмүүст танил судалгаа хийж байгаа ажээ. Халдвар голомтлон гарч байсан аймагуудад сүүлийн 24 цагийн байдлаар халдвар нэмж бүртгэгдээгүй. Улсын хэмжээнд голомтлон гарч байгаа хэсэгт нийтдээ 740 тохиолдол бүртгэгдсэн. Харин сүүлийн 24 цагт 7 хүн нэгдгэрч эмнэлгээс гарчээ. Ингээд нийт халдварын 414 тохиолдол нь Улаанбаатар хотод, 217 нь Сэлэнг аймагт, 25 нь Орхон аймагт, 45 нь Дархан уул аймагт, 32 тохиолдол нь Доронгой аймагт, 4 тохиолдол Говь Сүмбэр аймагт, 3 тохиолдол Архангай аймагт бүртгэгджээ. Харин цэргийн төв эмнэлэг, Хангул дүүгийн 300 ортой эмнэлэг, Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлэг, халдвар төвчин судлалын үндэсний төвд нийтдээ оншин батлагдсан 373 хүн эмчилж байгаа бөгөөд үнээс биеийн байдал нь маш хүнд 2 хүн, хүнд 6, хүндөвдөр 104 хүн, хөнгөн 261 хүн эмчилэгдэж байна. Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн голомттой холбоотой хавтлуудыг тусгаарласан 2020 оны 12 дугаар сарын 16, 17-нд тусгаарсан хавтлууд 14 хоног хяналт хандлтанд байж 4 удаагийн шинжилгээнд сөрөг гарсан тул 332 хүнийг гэрийн ажиглалтад шилжүүлж энэ голомттой холбоотой 918 хүн ажиглалт байна.